Бид бүхэн энэ удаагийн дугаартаа миний анхаарал маш ихээр татсан Golden Retriever үлдрийн Julia гихт тулхта нохоог сонгосон юм. Нохоо сонирхч болон нохоо тэжээжтэн дууд нилэн алдартаа. Гэрээсээ бараг 30-50 удаа цухтаасан зайсангийн боссоо шар гих хочтоо миний нилэн чадвар, дуршлаг, ухаан, судалгааг айгүй олон шанцыг шалгах дугаар болох болов уу гэж би бодож байна. Тэгээ одоо ам бүл нийтдээ долуулаа гэж ярьж байна. Тэгээ засарч байгаа хүзүрсэн нэ заяа. Ойлгосноо. За. Энэ яг яагаад зүтж байгаа гэдэг юуг нь бол би гаргацсан байгаа. Зүйлэг яагаад гэрээсээ зүтгээд байдаг вэ гэдэг. Тэгээ ер нь бол шалтгааны нь бол олцсон байгаа. Тэрийг яаж амжлах вэ? Кам. Нао, стоп. Сет. Нао. На. На. Энэ хичээл сургууль орсны дараа бол бид хоёр бас гоё. Групп дээрээ ч гэсэн ингэж зуртаа байсан гэдэг тийм пост оруулж үцхийг бол үхээр хөсч байна. Зин сургалтын дараа үр дүнгээ үзүүлээд иргэн болчих баха гэж найдаж байна. Стоп. Стоп. Сет. За ингээд Жулигийн яг зогтдаг поинт дээр ирж байна. Энэ үед би нэлээд сэрэмжтэй, анхааралтай, хариуцлагатай байх хэрэгтэй. Кем. No, stop. Julie, no. Julie, no.